Дэмчмэрийн байна, дэмжмэргүй юм бас байна. Ялангуяа нэгийн гурвын тэр төрийн бүтц бий болох тухай асуудал байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дэргэд байгуулна гэж. Хоёрдугаар 6-гийн 1-ийн тэр амарчсны дараа асаргаа сувилгын 7-оос 14 хоног эрүүл мэндийн даатгалаараа сувилуулах хэрэгтэй байх. Ийм тогтолцоо бүрдүүлнэ гэсэн. За 6-гийн 2 дээр 6-аас дээш хүүхдүүдэд хүүхэд төрүүлсэн гэр бүлийг нэг удаа орон сууц худалдаа хуурчлахаа төлбөрт нь төрөөс дэмжлэг үзүүлнэ гэж. Төсвийн асуудал ч өдөгдөж байна. За 6-аас дээш хүүхэд төрүүлвэл дэмжнэ гэдэг ийм бодлого гаргачих юм бол энэ чинь одоо хүн амын өсөлтийг дэмжих гэхээсээ илүүтэй цаад утгаар удмын санд аярын аюултай байдал үүсэх биш үү? Үр илүү олон одоо үг төрүүлээд ирэхээр чинь удмын сангийн яг шинжилгээ ухааны мэрэгжлийн талаас наваад үзэх юм бол бас асуудал үүсэх биш үү? Гэж зүгээр. За тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн биеийн тогтоолын сэтгэл зүйн дэмжиж чээ гэж бодоод байсан. Сая үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дэргэд байхаар тэмүүлэн гишүүний одоо энэний болио. Нийгмийн хамгаал хөдөлмөрийн яам, эрүүл мэндийн яам хоёрдыг одоо өдөрддөг ийм нэгжил үндэсэндээ бий болох гэж шүү. Гэр бүл эхнэлхсэн асуудал, хүн амын удмын сан гэдэг. Тэгээ одоо энэ тогтоолын хэрэгжилтэнд аюулгүй байдал гадаад хөдөлгөөний байнгаараа хяналт тавина гэж байгаа. Энэ доторх нь асуудлууд нь бол архитэн сүхтүрг мансууруулах гэж ингэж байна. Бараг бүхэл байнгын орооны эхлэх асуудлын дүрдэгдсэн байна шүү дээ. Зөв юмнууд байл та үгийн бичгийн асуудлыг ер нь цааштай яах вэ? Тэгээд аюулгүй зөвлөлийг одоо ингээл засгийн газрын одоо хяндаг засгийн газрын ажлуу оролцуулдаг талаас нь бэхжүүлэх чиглэлд нэг ингээ анхны санаачлал нь одоо манай энэ гишүүдийн ажил болчлоо шүү дээ. Юу ч өчтөрхөн урчтөрхөн ингээд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг хэмжээнд нь ажилуулъя л та. Улсын хур засгийн газар ажиллаа хийе л та. Тэгээ яаж хийж байгаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлгөө нь устрын төвчөө шиг хүмүүст л ингээд юм шилжүүлэл тентлийн хэдэн шинжээч бол өдөр чи ажил үүрэг шилжиж байгаа штэ. Сухатар гүшүүн 1 минут нэмжих. Гэхдээ сайхан ингээд санаа бол сайхан л байна л да ингээд уншихад бол. Тэгээ сайхан санаа чинь бол яг сайхнараа хэрэгжих хэсэг чинь бол механизмтай холбоотой шүү дээ. Тэгээ суур юм нь бол чи үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр дамжчихж байгаа юм юм гэж байна шүү дээ. Гэхдээ энэ уу засгийн газар чинь цаашдаа яах юм? Монгол хүн судлал гэж юм, бусад асуудлууд гэж юм. Үндэсний аюулгүй байдлын үзлээр эмчилгээ чинь ер нь засгийн газарт өөрчлөх юм хэвчээ шүү дээ. Засгийн газар зайлшгүй зөвлөлдөх төрийн бас нэг хайрцагны хүрээнд зөвлөлдөх шаардлагатай үед л тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлд ханддаг болохоос үндэсний аюулгүй байдлын зөвлөл нь засгийн газар их хурлын юм бодоогүй багт нь ингээд сууж ясна ерөнхийлөгч нь бодож ирсэн бол энийг авч хилцнэ гэдэг ийм тогтолцоо яваад байгаа байхгүй одоо бол. Тэгэхээр ийм байдлаар явхаар энэ тогтоол чинь бол ингээд гимгүүхэн шиг энэ тогтоолоор эхлээд ингээд аюулгүй зөвлөл рүү хөдвүүлээ хамардаг тогтоолын санаачилтыг, хууль санаачилтыг энэ хэлбэрлүүл явж дээ. Тэгээ энийг одоо болиулна энэ заалт малтыг одоо авч явах юм бол энэ дэмжиж болж байгаа. Үгүй бол одоо за тэмүүлэг шүү харуулъя. За тэгэхээр саяын одоо яг энэ хүн ам зүй удмын сангийн асуудлаар хуучин бол хүн судлалын хүрээлэн гэдэг зүйл бол байсаа Монгол улсад. За энэ бол байхгүй болсоо. За энэ байхгүй болсноос үүдэлтэйгээр өнөөдөр Монгол улсын хэмжээнд энэ удмын сангийн аюулгүй байдлыг хяндаг, тодорхой нь бодлого зөвдөмжийг гаргадаг, тодорхой чиглэл бодлогоор хангадаг ийм үндс үүрэг бүхий чиглэл бүтц бол байхгүй. За энэний үндсэндээ үр дүн бол бид нар өнөөдөр харж байна. За Монгол улсын хэмжээнд аваад үзэх юм бол бараг бид нар ер нь за аймаг дотоод гэрэлт бол бараг 86% өртсөн. За дээрэс нь одоо юу гэдэг нийт одоо энэ ургийн бичиг хөтлөлт гэдэг юм уу овог нэршлийн асуудлууд нь ч одоо буруу тишээгээ явцсан. За гэрүүлийн хувьд бол энэ одоо гэрүүл салтын асуудал нэлээд бас хүнд өчнө очиж байгаа. Жилээс жил гэрүүл салтын асуудал нэмэгдэж байгаа. Өнөөдөр 2002 онд бол 3.2% байсан бол яг энэ 2020 оны байдлаар аваад үзэх юм бол 23.2% болчиход байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр төрөөсөө ерөөсөө онцгой анхаарч энэ тодорхой бүтцийг бий болохгүй зайлшгүй одоо шаардлага байна гэж хараад байгаа. А тэгэхгүйгээр энэ бол нэг яамны асуудал биш ээ. Нэг салбарын асуудал биш ээ. Энэ бол хооронд нь бид нар тодорхой тэр одоо энэ чухал асуудлыг тунхал болохгүй тулд нь хэрэгжлийг нь анхаарах зайлшгүй шаардлагатай байна. Тэгэхээр ерөөсөө салбар дундын тэр уялдаа холбоог хангах нэгжтэй байх, судалгаанд үндэссэн бодлого төлөвтийг хийдэг, дээрээс нь засгийн газар зөвлөм чиглэлээр хангах энэ асуудал бол зайлшгүй шаардлагатай байна. Хуучин цаг үед бол тодорхой зөөлөн бодлогоор чимээгүй байдлаар бид нар хууль тогтоомжуудаа суулгадаг тодорхой мэрэгжлийн энэ байгуулга буюу энэ хүрээлэнгүүд нь бол
яг энийг чиглүүлдэг байсан. Тэгэхээр энийг та бүхэн бас яг зөвхөн шууд үндэсний аюулгүй зүйл дээр авчих гэж ойлгож болохгүй. Хүн ам модны сангийн аюулгүй байдлын үндэсний төв буюу хүрээлэнгийн статустай ийм байгууллагууд хэнд ийгдэнэ. Мэргэжлийн одоо шинжээч нар нь байна. Эхний ээлжинд бодож байгаа нь бол таван одоо тэр хүний генетикийн судлаач докторууд нь байг. Цаашдаа магадгүй бид нар лабораторид ч гэсэн байгуулах шаардлага бол байгаад байна. Тэгэхээр өнөөдрийн энэ нөхцөл байдлаараа бид нар нэг амт хариуцуулаад гэдэг юм уу ингээд явах боломж олцсон бол ер нь бол байхгүй байгаад байна. Мэргэжлийн хүмүүс нь ч өөрсдөө энэ асуудлыг бол хөндөж тавьж байгаа ийм зүйл байгаа шүү л гэдгийг та бүхэн бас ойлгоорой. За саяын ерөнхийдөө энэ 6 болон түүнээс дээш одоо айл хүүхдтэй айл өрхөдийг орон байраар дэмжих гэдэг асуудал маань нэг талдаа болвол бид нар одоо юу гэдгийг энэ хүн амынхаа удмын санг аюулгүй байдлыг хамгаалах. А нөгөө талдаа бид нар энэ эрүүл хүн амын өсөлтийг яаж дэмжих вэ гэдэг асуудал байна. А гэтэл өнөөдрийн нөхцөл байдалд бол одоо хүн амын нөхөрч хүү асуудал бол нилээн өндхөн болцсон. Нилээн одоо гэрүүл салт одоо 23.2% болцсноос болоод нилээн уналт руугаа орж байгаа. Цаашдаа бид нар магадгүй энэ гэрүүл салтын асуудлыг гэрүүлийн доктортой хөгжлийг дэмжихгүй бол төрөөсөн залуучуудын хамгийн том эдийн засгийн асуудал болсон орон сууцны асуудал дээр тодорхой бодлого гаргаж шийдэхгүй бол энэ асуудал нэлээд дамжиж байна. Гэрүүлийн асуудлыг судлаад үзэхээр 86% нь бол цэвэр архитектаас хамаартай байна гэж байгаа. А 40-50% нь бол санхүү буюу орон сууцтай холбоотой эдийн засгийн хүндрэлээс болоод кармаруунд амьдрдаг гэдэг юм. Аав ичдэг цуг амьдрдагас болоод гэрүүл салтын асуудал бол эхний 5-7 жилдээ дийлэнх Улсын хурлын гишүүн Содномын чин зөрг асуулт асууна.